За, тэгвэл одоо танаас бас нэг юм сорих маягийн нэг хэдэн асуулт байна л да. За. NBA Talk-ийн багийнхныгаа хэр сайн мэдэх вэ гэдэг. Ээх. За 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 за. Гэхдээ та энийг нэг амар хүнд сорилт. Тэнэ мэрэ дээр баларч магадгүй баг. Гайгүй л үхтэй. За. Баажи юуны орд вэ? За, би ордыг мэдэхгүй. Биш ээ. Ба 6 сар чи ямар орд вүлээ? Баажи Майкл Джексон өнгөрсөн өдөр төрсөн. Яг өөрийнх нь шүтэнд өнгөрсөн өдөр. Тэгээ тэр чинь 6 сарын 20 хэдэн байдаг санагдаад байна. Төрсөн өдрөөр нь шүтэнд өнгөрсөн ба шүү дээ. Аа, өстой харамсалтай. Тэгээ тэгтээ тэргүүрээ манайч сайхан PR юм шүү дээ. Бас. Тэгэхээр би ордыг мэдэхгүй мөн өстой. 6 сар. Мэлхий. Мэлхий. Мөн үү? За мөн, баяр хүргэе. Аа, тэр хэлээгүй илцсэн, баярлалаа. Тэгэхээр мэдчихэл гэсэн үг үсээ саяных чи би. Тий, тий, мэдчихэл. 6 сар гэдэг мэдчихэл тий, чинь тий. Тэрэн дээр төрсөн өдрийнх нь ордыг мэдэхгүй ч болно шүү. Тэнэ хэдэн сарын хэдэн төрсөн юм бол? За, ёстой мэдэхгүй юм, sorry. Энийг ёстой мэдэхгүй. Би тэнэ там төрсөн өдрийг тэмдэглэх мөч ирээгүй байна арай. Саяхан бид нар танилцаад удааг байгаа учраас. Тий, тэнэгээс би өөрөөс нь асуусан л да. Яг төрсөн он сараа хэлж болох уу? Би ингээд нэвтрүүлэх ашиглах гэж байгаа юм. Аа, за за. За, чи идрэх ч мэдэхгүй бах та гэж хэлсэн. Тэнэ 11 сарын 22-нд төрсөн юм байна. Тэгэхээр болоогүй байгаа байхгүй тий. О, тэгтээ NBA Talk эхэлсэн хойно өмнө. Эхэлсэн хойно төрсөн өдөр уг нь болох нь болсон юм. Үрээгүй юм биш. Тийм байна. Аа. За, ингэж болохгүй шүү тэнэ. Ёстой гоё гიშгэж гарч ирлээ. Өөрийнх нь ёстой байд юм ш. Тэгсэн бол мэдэх байж. Аа, Баясагийн гар дээр их том шивээс байд юм билээ. Ийм үг байд юм. Баясаа чи баахан шивээс чи. Абуугаар шивсэн. Аа, айгуу гоё тийм уулзсан үг байд юм билээ л дээ. Once гэдэг үгээр эхэлдэг. Once. Тийм. Once тим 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 гэдэг юм англи үг юм билээ л дээ. Англи хэл дээр. Once you go black. За, биш үү? Тэр арай биш үү? Арай биш үү, тий? За, тий, сая жоо 18 нэмж явчлаа шүү. Sorry, уучлаарай. Энэ гайгүй шүү. Үзэгчдийн нас бол зүгээр шүү. Болохгүй бол блип хийчих. За. Ай. Нилээ олон шивээс. Өө, шивээс шивээс. Манай баясаж айгүй шивээс дээ. Абуугаар шивээс хэлж ирсэн мэлээ тэр шивээс. Тийм үү. Once. Once we homeboys, we always homeboys. Би стандарт юм. Ийм шивээс хэлж ирсэн байлээ. Тэр ч одоо олон ч удаа сагс тоглож ирсэн. Тэгээд гарын зөндөөл харж ирсэн тий. Тэгээ би учир зүггүй хараал аль юу гэж байгаа гэж байгаа юм байна. Аа, гээгүй юм байна тий. Би өөрөө ямар шивээс үгэлтэй. Би дүвэн үе чиг. Ялдын дүвэн биш, Баясагийн дүвэн үе чиг. За, ямар ч ийм шивээс байд юм байна. Бид нар бас Facebook-ээс нь харж мэдсэн л дээ. Тэгээ асуулт олгоод оруулъя гэж бодоод оруулж илаа. За, дараагийн асуулт. Заяа хэдэн онд аль сургуулийг төгссөн бэ? Их сургууль уу? Тий, их сургууль. Манай заяа чинь сэтгүүл зүйн анги. Мобисыг төгссөн баг. Мобис хаа заяа чи. За, оны нь бол заяа чинь жоохон л доо. Игэл ажиллаж исэн эд эдэн залуучуудаас хамт төгсөж исэн байлээ. Төгсөлтийн зургийг харахад бол. Тийм. О, тий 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 тий. Тэр чинь манай Ялтын ихнэр эдэр чинь бүгдээрээ нэг төгсөлт шүү дээ. Он хэд юм бол? 2000 2000 зүг байна. Надаас заяа чинь 6 дүү санагдаад байх юм. 4 дүү лүү. 2007 л юм шиг байна. Баяр хүргэе. 2007 мөн байна. Тийм байна. За. Зөв байна. Аль сургуулийн? Мүйс. Мүйс мөн үү? Мөн үү? Тийм баг. За, ч өөрөө дараа нь багшилсан л да энэ чинь. Хамгийн сүүлийн асуулт. Аа, ялттай холбоотой асуулт. Битил хөмсгийг асуугаар мэдэхгүй ш. Ялт хэдэн ширхэг хөмсгч. Сүүлийн үед фитнесээр их сайн хичээлж байгаа. Жин нилээн хайж байгаа. Оо, тэгж байгаа. Тий. Одоо хувцууд нь бараг томдоод эхэлсэн. Тийм байлаа. Үр дүн бол шууд нүдэнд харагдчихсан. Гарсан, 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 гараад байгаа. Аха. Хэдэн ил хассан бэ? Ялтын жин яг одоогийн байдлаар хэд байгаа вэ? За, чи сая. Гэхдээ одоо энийг хэлчихлээр болох юм уу те? Цааш айгүй эмзэгэлдэж ш. Яг тэр жин дээрээ. Гайгүй юу? Зүгээр үү? Бахарх болов? Хайсан бол бахарх л баг. Тэр цааш Америк яваа буцаа нэмсэн байхгүй юу? А, тийм үү? Тий. Америк яваад нөгөө бас нөгөө манай нөгөө Ялтын багш чинь бид чинь бас хамтарч ажилладаг байхгүй юу? Нөгөө бодибилдинг фитнесийн холбооны ерөнхий шүүгч шүү дээ манай Батцөрөг. Тэгээд сая Батцөрөгч явцсан огор нэлээ санаа зовж ирсэн. Тэгээд Ялт ерөөс хэлсний нэг ч биелүүлээгүй. Тэр буцаад нэмсэн. Ер нь бол нэг 120 дэгээс цаа чи нэг 15 мав хил хассан юм. Тэр бол 110 маруу дуу орсон юм. Тийм, 110 маруу. Одоо ер нь 116 7 авчил байгаа бох та. Бодвол. Окей. За, би тэгтээ жингээр асуугаагүй л дээ. Залгаж асуух. Ээ, за. Эх эх за би алсан. За одоо ялт над руу харахгүй юм би доктор одоо. Манай нэвтрүүлэг таалагдсан бол бидний Facebook хуудсанд лайк дараарай. Таны дарсан нэг лайк бүр манай хуудсанд нэг лайк болж нэмэгдэнэ.